Эндээс мөрөө аваад байна шүү дээ. За одоо сэтгэл ямар байна? Медаль алмар. Энэ жиг нас медаль одоо тэр ая тэд нар. Энэ ир. Хайл хайл. Энэ. Оо энэ хай энэ жил оо. Оо. Хэлээд үгтэй нэг нэгээр ямар уралдаанд оч. За тэр нь ханаас ханаас оо. Хоёр тум хатуу нэвэр гашаа. Тум. Хоёр тум хатуу нэвэр гашаа. Өчигч дээ наасаа ирэхгүй юу? Эндэрсөө. За, тэндээ сой. Зургийн хатаа гэж. Ананда. Ямар ананда? Ингүй. Хэдэн мартаа явах юм? Нэг. Нэг мартаа яа. Цыганчаар аа? Нэг унаа мартаа. Нэг унаа мартаа байна. Тэр нөө үз авах юм бэлгэл яа. Эрдэн жаргала. Эрдэн жаргала. Гай харагдсан шүү дээ. Хой. Дургийн жаргал. Апаа ингэж мөр гарчихсан. Чи хаана гомбай намна? Сахгүй.
Urtsa irçte işte. Uçar derdi ya, uçunu koyuyor o. Ne ya oraya? Ne ya ha, ne karaymıyorsun? Өнөөдөр ядраатай юу? Хоёр гүйлгчлээ шүү дээ. Үгүй яа. Зөндөө юм шиг маягтай юу? Орлоо гэж ээ. Барантай өдөр хитэн үү? Гайгүй. Гайгүй юу? Энэ хэдэн настай мэр юм? Та 8 настай. 8 настай. Орлоонд орж яваа гэртэн дээ. Ben Maria kalsa, oradan darca var Maria. Harcasın. Sen gönü. Sen gönü.